Сайн байцгаана уу? Demo-дойд хүрэлцсэн та бүхэнд Health Hub-ыг танилцуулж байна. За, Health Hub бол Монгол залуучуудыг эрүүл амьдралын хэв маягт хөтлөх, зөв хөдөлгөөнтэй, зөв бие бэлдэртэй ийм залуусыг бүтээх community based lifestyle платформ байгаа. За, ингээд Health Hub-ыг танилцуулна уу хэмээн санаагаа тайснаа өрж байна. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, намайг Цанаа гэдэг. За, би өнөөдөр та бүхэнд зөвхөн дижитал фитнесийн платформ төдийгүй хүний эрүүл амьдралын хэв маягийг бий болгогч Health Hub платформыг танилцуулах бэлэн болж байна. За, эрүүл амьдралын хэв маяг гэж яг юу юм бэ гэнкүүд миний бодлоор, за, дасгал хөдөлгөөн, эрүүл зөв хооллолт, за, бүтэн нойр, мөн сэтгэлийн одоо нөгөө нэг юу тайван байдал. За, би яг эрүүл амьдралын хэв маягтай хүн мөн үү гэхлээр биш, та бүхэн харж байгаа бах. За, одоогоос 2 жилийн өмнө би яг найзтайгаа ер нь бол фитнес явж исэн. За, тэгээд найз маань бол нэг амар бас фитнесийн туршлагагүй. За, тийм болохоор яг ингээд дасгалаа мэдхүүгээсээ болоод нэгсэндээ YouTube харж бичлэг хийж хагаад би анх удаа фитнес явж исэн болохоор тунгаа хэтрүүлээ 3 хоног халуурсан. За, миний бүр алаа тасаад ихсээд бүр сүд болсон байгаа. За, тэндээс би яг юуг олж харсан юм бэ гэхээр фитнесийн байгууллагууд маань, за, хэрэглэгчдийн нэгт анхаарал тавьдгүй юм байна. Хоёрдугаар болохоор одоо шинэ орж байгаа залуучууд маань өөрсдийнхөө бие бэлтраас болоод жоохон хичээл санаа зовдөг юм байна те. Тэгээд дасгал хөдөлгөөн хийсэн ч гэсэн яг үр дүндээ хүрч чадахгүй байгаа даа гэсэн тийм асуудлууд бид нар тулгараад идэг. За, тэгээд хамгийн сүүлд нь болохоор дасгалжуулагч авсыг авъя гэсэн чинь маш үнэтэй төлбөртэй, мөн одоо санхүүгийн бэрхшээл манай хэрэглэгчд маань ороод байна. Иймэрхүү проблемуудыг бид нэр шийдэхээр Health Hub платформыг бүтээсэн байна. За, Health Hub платформ нь бидэд одоо ямар үйлчлэгийг санал болгож байгаа юм гэхээр, за, бид эрүүл амьдралын хэв маягт хөтлөх спорт центрүүдийн йога, фитнес, кроссфит, пилатес, усан бассейн гэсэн энэ байгууллагууд руу чиглэл орж ирсэн. За, мөн бидний life community based lifestyle-ыг бүрдүүлэгч event-үүд, hiking, running, cycling гэх мэтчлэн байгууллагууд маань болон community-г бүрдүүлэх боломжтой байгаа. За, бидний гаргаж байгаа бүтээгдэхүүн маань гол функцүүд маань юу юм гэхээр, за, фитнес төвүүдийн дэлгэрэнгүй мэдээлэл, за, мөн фитнес төвүүдтэй орох membership, за, тэгээд өөрийн төвшин өөрийн зорилгод нийцсэн дасгалын төлөвлөгөө. За, мөн бид нар туршлага хуваалцах, бие биетэйгээ холбогдох, урам зориг, эрч хүчийг авах community-г бид нэр санал болгож байгаа маа. За, бидний зах зээл гэвэл ер нь activity center бид нар 770 нэмэх одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага нэгжүүд байна. За, үүнээс бид нэр 45% болох 350 йога, фитнес, усан бассейн, кроссфит гэсэн зүйл рүү чиглэснээс 2024 онд бид нар 20% болох 70 байгууллага руу чиглэж нэгсэндээ ажиллаж байна. За, бидний одоогийн байдлаар гаргасан үзүүлэлт гэвэл бид нар гурван байгууллагатай хамтран ажиллах гэрээ байгуулж нийт 2000 хэрэглэгчийн database-ыг бүрдүүлж аваад байгаа. За, ингээд бид нар 2026 он хүртэл бид нар өмнөх хийсэн хугацаанд, за, бүтээгдэхүүнийхээ веб платформ буюу фитнес төвүүдэд зориулсан фитнесийн одоо админ панел гэж болно. За, тэгээд бид нар эцсийн хэрэглэгчдэд зориулсан болгон хүн болгоны ашиглах боломжтой mobile app-ыг бас 80%-тайгаар одоогоор хөгжүүлэлтэнд явж байна. За, тэгээд бид нар 2025 онд болохоор бусад төрлийн activity center, за, клуб, event болон эдгээр байгууллагуудыг оруулж version 2 загвараа ажиллахаар нэгсэндээ зорж байна. За, тэгээд 2026 онд бид нар Төв Азийн зах зээл рүү гарах, Станы орнууд руу бид нар зорж ажиллахаар төлөвлөж байна. За, манай багийн хувьд гэвэл CrossFit Master, Dash хамтран үүсгэн байгуулагч, Marketing, Sales, Project Manager-ийг хариуцсан ажилладаг 6 жилийн туршлагатай. За, co-founder миний би UX UI designer, Design Sprint Master, мөн graphic designer-аар ажилладаг Creative Mind Ариунсан гэдэг залуу байна. За, тэгээд Tech Expert компаниар болохоор технологийн партнер Softonos компани маань хамтран ажиллаж байна. За, ингээд бид нар бүтээгдэхүүнийхээ 20%-ийг 180 сая төгрөгөөр та бүхэн санал болгож байна. За, 180 сая төгрөгөө бид нар маркетинг болон sales, бүтээгдэхүүн хөгжүүлэлт, operation гэдэг зүйлүүд дээр зарцуулнаа. За, ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Эрүүл амьдралын, идэвхтэй амьдралын хэв маягийн төлөө хамтдаа хувьсал хийцгээе.